2020 он гэхэд дэлхий дээр 9 тэрбум хүн амьдрна. Тэгэхээр одоо шаардагдаж буй хоол хүнсний хэрэгцээ 70%-аар нэмэгдэх юм. Учир нь одоогоор нэг хүн өдөрт хоол хүнснээсээ 3000 калори авч байгаа бол 2030 он гэхэд энэ хэмжээ 110 калориор нэмэгдэн хэмээн тооцоо гарчээ. Өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж буй хоол тэжээлийн хэрэгцээг хангахын тулд ирээдүйд бидний хоолны цэсэнд дараах зүйлс нэмэгдэх гэнэ. Нэгдүгээрт голио. Голио нь үхрийн махнаас 3 дахин өндөр уургийн агуулмжтай бөгөөд хүлэмжийнхийн ялгаруулалтыг 100 дахин багасгах ажээ. Хэдий санаанд оромгүй сонсогдож байгаа хэдий ч дэлхийд даяар 2 тэрбум хүн аль хэдийнэ өдөр тутмынхаа хүнс нь шавж идэж байна. Хоёрдугаарт кернза талах. Энэхүү буудаг та жигэнсэн хоол хүнс болон шар айрагнаас олж болно. Кернзагийн гүн үндэс нь хөрсөн дэх нүүрс төрөгчийн хийг улаан буудаанаас илүү удаан хадгалдаг учраас зөвхөн 1 жил бус 5 жил хүртэл хугацаанд ургац авах боломжтой юм. Ургамлын гаралтай хачиртай талах. Хоол судлаачид ванду болон шар буурцгаас гаралтай хачиртай талах бидний өргөн хэрэглээ болно гэжээ. Замагны тос. 70 модноос гарган авсан зэрэг одоо худалдаалагдж буй тоснууд нь тогтворгүй хэрэглээ юм. Иймээс эрдэмтэд модноос замгийг нь цуглуулж байгаль орчинд илүү ээлтэй эрүүл тосыг гарган авч байна. Жил бүр хоол хүнсний зориулалтаар 50 тэрбум дахиад ядалдаг ажээ. Харин үүний оронд шувуунаас мах бэлтгэх ажил идэвхжиж байгаа бөгөөд 15 компани эдгээр амьтдын эсийг лабораторийн нөхцөлд ургуулж байна.